нэгдүүлсэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэх асуудлыг 20 оны 12 дугаар сарын 25-ны өдөр хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. За, ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг нийгмийн бодлогын байнгын хорооны 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн 4-р тогтоолоор байгуулсан. Ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын хорооны дарга Оюун Чимэг, ажлын хэсгийн бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Баяр Сайхан, Сандаг Очир, Туван, Чин Зэрэг нарын гишүүд орж ажиллалаа. Ажлын хэсэгт мэрэгжил аргачлалын тусалцаа үзүүлэх үүрэг бүхий ажлын дэд хэсэг 5 удаа, ажлын хэсэг 2 удаа хурлалаа. Ажлын хэсэг хуулийн төслийг Монгол Улсын үндсэн хууль болон бусад хуультай нийцүүлэх, хуулийн төслийн уялдааг хангах, нэр томьёо, хэл найруулга, агуулга бүтцийн шинжтэй саналын томьёолыг бэлтгэн ажлын хэсгийн хуралдаанаар нэг бүрчилэн хэлэлцэж, олонхийн саналаар дэмжигдсэн дараах саналуудыг байнгын хорооны хуралдаанд танилцуулж байна. Үүнд нэг хуулийн төслийн үйлчлэх хүрээ зохицуулах харилцааг тодорхой болгож, төслийн 3-р зүйлийг шинжлэн томьёоллоо. 2. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын 181-р конвенцэд нийцүүлэн зуучлагч компани зуучлуулагчаас аливаа төлбөр хураамж авахгүй байхаар, 3. тусгай зөвшөөрөл авах хуулийн этгээдэд тавигдах тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг тодорхой болгож, хүсэлт гаргагчаас зөвхөн уг шаардлагад нийцсэн баримт бичгийг шаардах, үүнтэй холбоотойгоор өрчлөн зөвшөөрөл олгох процессыг хасгаар. За, 4. тусгай зөвшөөрлийг зуучлуулагчид хохирол учруулсан тохиолдолд хохирлыг барагдуулах, санхүүгийн чадвартай байлгах зорилгоор хуулийн этгээдийн өөрийн хөрөнгийн хэмжээ нь 100 сая байсныг 300 сая болгон нэмэгдүүлэхээр. 5. нийгэм эдийн засгийн нөхцөл байдал хөдөлмөрийн зах зээлийг хамгаалах бодлоготой нийцүүлэн зарим салбарт ажиллах ажилтан зуучлах үйл ажиллагаанд хязгаарлалт тогтоож болохоор зохицуулалт нэмсэн бөгөөд энэ зохицуулалт нь тусгай зөвшөөрөл бүхий зуучлалын үйл ажиллагаанд хамаарах бөгөөд эргэн хувийн журмаар гадаадд зорчих цагаачлах ажилчлөөтэй сонгох эрхийг хөндөхгүй юм а. 6. хуулийн үйлчлэх хүрээг тодорхой болгосонтой холбоотойгоор гадаад улсын сугаа дипломат төлөөлөгчийн газрын Монгол ажилтны хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалахтай холбоотой зохицуулалтыг наривчлан тусгасан, мөн гадаад улсад хөдөлмөр эрхэлж байх хугацаанд эрсдэл учирсан тохиолдолд туслалцаа дэмжлэг үзүүлэх зорилгоор хилийн чандад байгаа Монгол улсын иргэдэд туслах санд тодорхой хөрөнгө хуваарлахаар. 7. гадаад ажилтнаар хөдөлмөр эрхлүүлсэн ажил олгогч гадаад ажилтны 30-аас доошгүй хувьтай тэнцэх ажилтныг дагалтан сургах гэрээ байгуулан ажилуулхаар. 8. гадаад ажилтны ажлын байрны төлбөртэй холбоотойгоор боловсрол шинжлэх ухааны байгууллагад ажиллах эрдэм шинжилгээний ажилтан, багш, эрүүл мэнд, соёл, спортын байгууллагад гэрээгээр ажиллах мэрэгжлийн багш, дасгалжуулагч, эмч, эрдэм шинжилгээний ажилтныг авч ажилуулах ажил олгогчийн ажлын байрны төлбөрөөс чөлөөлөхөр. 9. цахим засаглалыг нэвтрүүлэх зорилгоор зорилттой уялдуулан хуулийн төслийн хүрээнд олгох тусгай зөвшөөрлийн үйлчлэгийг цахим систем ашиглан үзүүлэхтэй холбоотой зохицуулалтыг мөн шинээр тусглаа. За, дээр дурдсан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан байгаа. Ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ үсэ. Тэгээ манай гишүүд